Ардчилсан үндсэн хууль батлагдсны 30 жилийн өдрүүлсэн эрдэм шинжилгээний баг хурал төрийн ордонд боллоо. Үндсэн хуулийн үзүүлэлт баримтлал ач холбогдлын талаар олон нийтэд сурталчилан таниулах, бүрэн хэрэгжүүлэхэд анхаарах шаардлагатай гэж баг хуралд оролцогсод үзэж байна. Батлагдсан ардчилсан үндсэн хууль бол улс орны тусгаар тогтнол хүний эрхийн баталгаа болсон гэж төр нийгмийн зөвтгөлтнүүд болон эрдэмтэд судлаачдын төлөөлөлд үгэнж байна. Тухайн үеийн хууль тогтоогчид үндсэн хуулийг батлан гаргахдаа дэлхийн нийтийн хөгжил эрх зүйн дэвшилд нийцүүлж чадсан. Орчин үеийн үндсэн хуульд ёсны хэм хэмжээ, суурь зарчмуудыг тусгасан гэсэн тайлбарыг доктор Лүндэж Амцсан өгч байна. Үндсэн хууль бол харахад төрийг зохицуулаад байгаа хууль. Төрийг зохицуулаад байгаа гэдэг чинь цаад ухтаавал хүний эрх хөгжлийг хангахтал чиглэгдээд байгаа. Төрийн үйл ажиллагааг нэг үрчлэн сайн зохицуулж өгөхгүй бол шат болгонд эсвэл нийлж хол эрх мэдлүүд холилдож байгаад хүний эрх хөгжлийг боомлчж байгаа. Нөгөө дарангуйлал хилмигдүүлэлт бүх юмний их үндэс болчих гээд байгаа учраас үндсэн хуулийн гол агуулга бол эрх мэдлийг хязгаарлаж төрийн байгууллагуудын эрх хэмжээг одоо харилцан хяналт тэнцэлтэйгээр хуваарилж өгөх явдал юм аа. Ардчилсан үндсэн хуулиар парламентийн бүгд найрамдах улсыг тунхаглаж хүний эрх хөгжлийг баталгаажуулсан. Бас зах зээлийн эдийн засгийн тогтолцоон шилжсэн олон ургалч үзлийг хүлээн зөвшөөрсөн нутгийн өөрөө удирдах ёсыг тогтоож гадаад бодлогын хувьд нээлттэй олон тулгууртай байх зарчмыг тодорхойлсон гэж нийгмийн төлөөллөлүүд тайлбарлаж байна. Цаашид үндсэн хуулийн суурь зарчмуудыг хэрэгжүүлэх, чадамжийг нь бүрэн ашиглах, хамгаалах шаардлагатай гэдэг талаар эрдэм шинжилгээний баг хуралд оролцогсод хөндөж байна. Үндсэн хуулийн зохицуулалт гэдэг бол хүний хөгжлийн өнцгөөс арах юм бол ерөөсөө хүнийг хэвийн амглан тайван хөгжиж амьдрах тэр бололцоог хангасан бүх харилцаанд суур зохицуулалт болж өгнө. Үндсэн хуулийнхаа дагуу гарах энэ олон юм бошуухан гаргаж бошуухан бүрдүүлэхгүй бол үндсэн зүгээр л хэвтчихээд. Ер нь аливаа эрхцүүн акт батлагдангуутаа маргааш нь мөрдөгдөхгүй шүү дээ. Ямар ч юм байсан эхний шат бол эсэргүүцдэг. Хоёрдугаарт ойлгох шат гэж үйдэг. Тэгэд хүлийн зөвшөөрдөг. Тэгэд биелүүлж мөрддөг. Төсөж бас хугацаа их орж байгаа үсттэй. Монголд хүний эрх хэрэгжих гэж дөрвөн үндсэн хууль, хүний эрхийн талаар бол дөрвөн үндсэн хуулиас ганцхан энэ сүүлчийн үндсэн хуулинд л орсон юм байна. Тэрнээс өмнөх үндсэн хуулинд бол хүний эрх гэж юу ч байхгүй шүү. А тэгээ бид нэр энэ хүний эрхийг одоо хэрэгжүүлэх гэж, энэ заалтаа хэрэгжүүлэх гэж энэ 30 жилийн дотор маш их ядарлаа. 1992 онд тухайн үеийн ардын их хурал ардлсан үндсэн хуулийг батлан гаргахдаа ард нийтийн саналыг авч олон намын төлөөллийн оролцоог хангаж чадсан. Үндсэн хууль бол нийгмийн зөвшөлтслийн баримт бичиг болсон, ард түмний оюун санааны хамтын бүтээл гэж эрдэм шинжилгээний баг хуралд оролцогсод тайлбарлаж байна. Энэ удаагийн эрдэм шинжилгээний баг хуралд ардын их хурлын депутатаар сонгогдсон ажилж байсан төр нийгмийн зөвтгөлтнүүд болон хууль тогтоогчид эрдэмтэд судлаачдын төлөөлөл оролцлоо. Тэгвэл ардчилсан үндсэн хуулийн нэг гол